Баярлалаа. Баярлалаа. Одоо та бүхний өмнө надад дүүргийн эрүүл мэндийн төвийн ихэвч Бат-Төгсийг та бүхний өмнө дайснаа үлдүүлмээрээ. Ихэвч Бат-Төгс маань өөрийн зохиосон шүлгээрээ энэхүү урлагийн наадамд маань оролцож байгаамаа. Ийхүү Бат-Төгсийн маань бичсэн архичин шүлгээрээ та бүхэндээ солилцуулахад бэлэн боллоо. Нохой мөдөг шиг зургийн юмнууд тэр үнэр та нарыг ор хоронгүй арч чаяхгүй үгүйгүй хоосон уйлагч та нар нийгмийн хог шавхаа болж ингэж хүний онцог болж амьдрахаар үхэж та нарыг илгэж тоохгүй штэ. Өмсөж зүүснээрээ бусдын нүдэнд татлагдаж өнөөдөр маргааш үеийг нэгж янзаар үтж өсгөлэн затарлан ходоодоор алтан сархад зооглож өнгө мөнгөний хорвоо утгач үзэлгүй хандлаа. Хохин болсон над шиг хүний үр хогт үгэж амьдардаг орчин. Адгийн архичин үхтэн үлгэрээр хөлдөж үхтлээ би амиж. Намайг та нар гаднаас дүгнэж нүдэндээ битгий өргөдөөрэй. Най байхгүй архичин л байна гэж нулимж бас битгий хараа. Одоо тийм болсон болохоос од чиг мандаж явсан үе надад байсан юм шиг. Дэрхэн шиг эрүүлзэж, ирэх темор шиг дэрэлзэж, ихнэр хүүхдтэй, эзэмшил хөрөнгөтэй эрдэм боловсролт. Ээж аавтай энэ үхэндээ гэхэд би баян явсан хүн. Сайхан явхад мань надад их шиг дүрхсэн сайхан бүсгүй их үнэртэй сархад дундаа игнэж нөхөрсөн найз нар суусан газраас нь одноос одон ортож байлаа. Бурхан мэд хүндлэгдсэн үедээ буруу зүүн ялах хаан байж уруудаж яваахан хаяа мэдрвч уусан архиндаа толгоо мэдүүлсэн. Адаг сүлд нь ад бие минь архины хоронд нэвчиж ааш зам нь хүртэл аруутан адгуус шиг болж ах дүүмэнд хүртэл зайхан авч хавгаа хүүхдэнд хүртэл хаяац хажуугаар өнгөрсөн хүн бүхэн над руу ярваач нийгмийн хог шар шахруу мэтэр адууч нохой дүүсэн баян хүүхэн нохоо гуйлагчаа гэж шоож байхыг сонссон. Өдгийтэй бачир цагаас өчн тусан зүтгэж өвлийн харанхуй шин өдгий задлан өөдөнгөж өнөөдрийг хүртэл ганц хүн гэж явсан ичигээр би үжаргаж өдрийн нарын шадыг сарнд би гантаг хайрж үсгсэн аавын мөртөр юм шиг зовоож хатартаа нулимсыг нь булаг адил уусгаж эр хүн гэсэн бантан мад хуурдагдаж аавын би зоос нүгэлтэй нүгэлтэй. Баян тансаг явахт мань хашиг шиг наацсан найз нар маань барааг мань хараад зүхтгийг өнөөдөр би үзлээ. Гинтүг сайхан залуу явахт нь дэрэгдээс хөөгөөд яваагүй хүүхэн дордож ганцаардахын цаг доромжлоод нулимж явах гэж харлаа. Хай хүмүүс ард нь байгаа амьдрал урд чинь байгаа учраас архинаас л хол яваараа монголчууд Өмсөн сайхан бүсгүй гудамжин цогтуу хэвтгийг нь үзээ. Гутарч үзээгүй Монгол хин хайр нулимс болсныг би харсан. Хамгийн нуруунд огтж үлдсэн сайхан Монгол их хүн хар архины лонхонд хамаг бүхнээ хийчээд өгч даахгүй, үхэрч даахгүй, үхэн зэлсүтэн болсныг би харлаа. Тэнгэр мөрлсөн уухтын минь ноён нуруу тэр хавцаа унаж байна уу гэдэг. Самнаасаа бусдын дийлдэг нь сархад ундааны чадвар. Сайнаас эхэлж хаагцдаг нь архичин хүний зам. Сайхан эмэгтэй хүнийг шорон болгодог шидтэй. Сайхан эр хүнийг чөтгөр болгодог үндэстэй. Улс орон минь уугаад унаж усаж хэвт. Усан хээ дотроо ургамын цогтоод улс орон минь гасантай. Хайсан хогийг чинь түүж яваа архичин биднээс хундаг хашуулан наргих эрхэм хүн тааларч орлоо. Хорвоод бид нар нүцгэн ирсэн, нүцгэн буцнаа. Хүн чанараа шуудаад хийгээд хүн хэвээрээ бид нар буцна. Хараархны лонхон дээр хаан Чингисээ залчхаад харин бид нар хизээ жаргах юм бол доо. Баярлалаа. Над өргөрөлтний үеийн хэрэг Яруу найрагч Батүгс. Баярлалаа, бүгдийн өмнө надад